За, бүгдээрээ сайн байцгаана уу? Одоо манайсын уулзах чинь 2 өдөр байна. Магадгүй нэг л өдөртэй тойстой уулзлаа штэ би. Тэгээд бас эргүү улсууд миний битлэгийг амар хагас үдэж байна. Би бүр битлэг болгондоо бүр утсан номоор уншиж шүү. Тэгээд урьж болохгүй байна гэдэг. Би одоо нэг уншаад өгье. Нөгөөдрийн үдийн хойно 28 үдийн хойны нэг чигт Шилийн хот төр тэгээд тусгай хоолон гринкэн вижиг энэ манайс бол холбоон дотор вижа явуулж байна. Та нар энэ хоороо нөмөөд л авсаар болчихно. Тэгээд би холбоонд орё. Би отноо л гэсээр холбоон татаад л оруулчихно. Тэгээд 197, 197, 98, 258 гэсэн энэ 11 хоороор нөмөөд авсаар таарчихнаа. Тэгээд маргааш л одоо энэ үед би баг ариун гадар орны одоо аймгийн Өл аймгийн найзуудтайгаа чух сүлжээний андуудтайгаа уулзчаад байгаа бараг маргааш Хөлбөмбөрийн Алшааны Ордсын Улаан хадын маргааш бүр хурж ирнэ гэж байна. Тэгээд нөгөөдөр бүгдөө үдийн хойны нэг чиг баяртай уулзхаяа. 28 үдийн хойны нэг чигт бас шууд өвтрүүлгээр ир дийлэхгүй сүлжээний андуудтайгаа хамт уулзъя. Тэгээд ир дийлэх уусууд би одоо энэ хөдөө хөгсөж байна. 7 хоног нойргүй. Манай дүүдээ бүр мөн тийм 4 5 хоног нойргүй гэж байна. Ундаж орохгүй байна гэж байна. Одоо бид хоёр сагаад гүйдлээ наа бас. Тэгээд юу лээ? Сагж ийн, догдолж ийн, зүрхөө өвчиё хөдлөлөө а? Баярлж ийн. Баярлж ийн, хогсож ийн одоо мэдхгүй. Зүрхөө өвчиё одоо хөдлөгч байна бараг яа, жидүүлээд болохгүй ла. Нөгөөдрийн оройн өн үед л одоо манус мөлөө нэг юм болж байгаа. Аа яа, би тань хай гой сайхан танилцсан гэдэг. Юм болчиход байж гоо. Нөгөөдөр чих өн үеийнхээ өртөө. Аа е шөнхөө бараг нөгөөдрийн гонг хайшруул таарна тийм аа. Нөгсөн алахгүй тийм аа. За, тэгээ ирэх санаатай хүмүүс байвал бүр амжин шүү. Өл гушууных бол бүр ирж амжин шүү. Нөгөөдөр өглөө үдийн өмнө ирсэн ч амднаа. 28 үдийн өмнө ирээд үдийн хойны нэг чигт бол жүн шиг хайш нэг чигт бүр өхөлчих шүү. Тэгнэ 12 чөнгөрөө бүр холонгор болохгүй. За, та нараа баярлалаа ухтъя. Амжилт хүсье, яд жаргал хүсье. Тэгээд тэр хоороо нөмж аваа, нөмж авсаар жуу хөдөлгөөн чи оролцъё гэсэр жуу татаа оруулчихна. Манай хөдөлгөөн бол ямар ч жоос мөнгө хураахгүй. Ирээд наадаад найрлаад явсаар болчихноо. Холбоон дотор бол одоо нэгэнтээ бол 500 хүн болчиход байна шүү. 500 хүн ойрчход байна. Манай дандаа тор сүлжээний андууд. Тэгээд энэ удаа бол найд нөхд юм уу эсвэл садан төрөлдөн бүр хөлсөнгөө. Ягаад гэвэл бүр нэгд бол одоо чагаан сар ойрцсон, хоёрд бүр хөдөнөө төл өтөр тосч гин. Тэгээд одоо өөрөө сонссон дууд нь өөрийн ернөөл гэсэн усудаа холоондаа татж байна. Нэг нөгөөр бүр нэгч хүн жалсангүй шүү. Тэгээд та нар хорвоо бүр ямар ч хүмүүс ч болон саданч болж, найд нөхч болж, одоо сүлжээний андууд минь бүр ирж болно. Аа, баярлалаа ухтъя.